Сайн байцгаана уу? Та бүхэндээ нэгэн үнэ цэнтэй үл хөдлөх хөрөнгийг танилцуулъя. Мэдээж ирээдүйдээ үнэ цэн нь улам бүр өсөх байршилд байрлаж байгаа энэ үл хөдлөх хөрөнгийг та бүхэн худалдан авч бас хөрөнгө оруулалт хийх эсвэл бизнесийнхаа үйл ажиллагааг үргэлжлүүлэх ийм боломжтой үл хөдлөх хөрөнгийг санал болгож байна. За, Улаанбаатар хотын ерөнхийдөө А бүс гэж нэрлэгддэг. Бидний сайн мэдэхээр Дэнжийн мянга, за Нарантуул хоёр худалдааны төвийн чанх баруун талд байрлаж байгаа. Гурван замын уулзварын яг автобусны буудал дээр байрлаж байгаа ийм байршил сайтай үл хөдлөх хөрөнгийг та бүхэндээ санал болгож байна. Үл хөдлөх хөрөнгө нь нийтдээ хоёр объектноос бүрдсэн 455 м квадрат үл хөдлөх хөрөнгийн мэдээж гэрчилгээтэй. За, дээр нь 2500 м квадрат нийслэлийн захирамжтай худалдаа үйлчилгээний зориулттай газрын хамт та бүхэндээ санал болгож байгаа юм байна. За, харин дэд бүтцийн хувьд гэх юм бол төвийн цэвэр усанд холбогдсон. За, бохироос оруулдгаар харин дулааныг бол нам даралтаар шийдсэн ийм объект байна. Одоогийн байдлаар объектод бол түрээсийн үйл ажиллагаа явуулж байгаа. Та бүхэн үргэлжлүүлээд түрээс төлөх боломжтой байна. Эсвэл өөрсдийн бизнесийн үйл ажиллагаагаа явуулах бас боломжтой. За, түрээсэнд бол мэдээж хүнсний 8 нэрийн дэлгүүр, караоке, нийтийн байр гэх мэтчилэнгийн түрээс бол яг одоогийн байдлаар энэ объектод үйл ажиллагаа явуулж байна. Тэгэхээр та бүхэн утсаар холбогдож мэдээлэл аваад зорж ирээд үзээд бизнесийнхээ үйл ажиллагаагаа өргөжүүлэх болон за хөрөнгө оруулалтын чиглэлээр энэхүү объектыг худалдаж авах боломжтой юм байна. За, газрын хувьд бол 2500 м квадрат нийслэлийн захирамжтай худалдаа үйлчилгээний чиглэлийн зориулттай газар. За, мэдээж одоо бүх зөвшөөрөл болон газрын одоо гэрчилгээ бол хугацаа сунгагдсан байгаа учраас та бүхэн үйл ажиллагаагаа шууд явуулах боломжтой. За, жишээлбэл ингээд 2500 м квадрат газартай. За, газар дээр та бүхэн нэмж одоо бас одоо үл хөдлөх хөрөнгө объектыг бариад бизнесээ өргөжүүлэх боломж бол мэдээж байгаа. 2500 м квадрат газар гэдэг бол маш том хашаа байх нь ээ. За, хойноо нэг агуулахын байшинтай барилгын арын хэсгийг та бүхэн харж байна. Эндээ мэдээж одоо түлш болон сайжруулсан шахмал түлшийг худалдаалах цэг болоос давхар энд үйл ажиллагаа явж байгаа юм байна. Хамгийн гол нь байршил нь Улаанбаатар хотынхоо А бүс буюу Нарантуул 2 худалдааны төвийн ерөөсөө чанх баруун талд байрлаж байгаа энэхүү объектыг та бүхэндээ санал болгож байна. За, илүү их мэдээллийг авахыг хүссэн үзэгчид та бүхэн утсаар холбогдоорой.